За сайн мэцхэн нөхөмдөд үзэгчтэй МАЮБ буюу миний Улаанбаатар нэвтрүүлэг эхлэж байна. За миний Улаанбаатарт өнөөдөр нэгэн шинэ барилга, шинэ бүтээн байгуулсан учраас би бас тэр барилгыг танилцуулах, тэр дотор байгаа нэг газрыг бас танилцуулахад өнөөдөр зориулсан ирсэн байгаа. За би та бидний сайн мэдх UB Palace-ийн хойхон за 25 дугаар эмийн сангаас хороол руу өсөх одоо замын зүүн талд нь барилах ийм гоё Gem Mall гэдэг одоо ийм шинэ барилга баригдсан. Шинэ загвар хийцийн хувьд гэсэн үнэхээр гайхалтай. Бас л Улаанбаатар хотын маань миний Улаанбаатарыг чимж байгаа юм сайхан барилгын гадаа хүрсэн ирсэн байна. За яагаад ийшээ зорин ирчээд байгаа юм бэ гэхээр тун удахгүй одоо та бидний хамгийн их хүссэн хүлээдэг өвөл цагийн одоо хамгийн дурсамжийг үлдээдэг шинэ жил, шинэ оны одоо баярын өдрөв тохиох гэж байна. За шинэ онд өгөхөөр шинэ жил баяр болох гээд ирэхээр одоо эцэгчүүд маань за одоо нөгөө өрөө тасалгаагаа гэр орноо шинэ жилийн гоё уур амьсгал оруулж чимгэлдэг. За ер нь ганц одоо гэр оронгойч гэлтгүү те албан байгууллагууд маань албан байгууллагынхаа өрөө тасалгаагчсан шинэ жилийн гоё чимгэл оруулж одоо чимгэлдэг. За тэр чутгаараа өнөөдөр би энэ дотор нэгэн гайхалтай шинэ жилийн одоо тийм бэлэг шинэ жилийн гоё чимгэл сувнер зардаг нэгэн дэлгүүрийг танилцуулах гэж байна. Гэхдээ ганц шинэ жил биш шүү. Ер нь өрөө таслахаанд юу байж болох юм? Өрөө таслахаа яаж чимглүүл гоё харагдах юм? За тэр бүхий л төрлийн гоё бараанууд байдаг. За Triple S Home Decor гэдэг дэлгүүрийг танилцуулах гэж байна. За Triple S дэлгүүр маань одоо яг энэ Gem Mall-ын маань 3 давхурт гараад яг урсдаг шатны хажуу талд байрлаж байгаа. Ингээд бүгдээрээ дотгошоо орч Triple S маань ер нь ямар бараа бүтээгдэхүүн байдгийг дээрээс нь шинэ жилд зориулаад ямар шинээр бас гоё чимглүүд хүрэлцэн ирсэн байна гэдгийг бүгдээрээ хамтдаа сонирхох гэж бодож байна. За ингээд бүгдээрээ дотгошоо орцгоо. За үзэгчдээ бид Triple S Home Decor-т орж ирсэн байна. За Triple S та харж байхдаа 3A гэсэн утгатай ийм гоё одоо дэлгүүрт орж ирсэн. За энд бол өнөөдөр яг миний голлох та бүхэнд танилцуулах гээд байгаа зүйлүүд юу вэ гэхээр за Triple S маань шинэ жилийн гайхалтай гоё чимгэл одоо бэлгнүүд худалдаалагдахаар одоо шинэ бараанууднууд хүрэлцэн ирсэн. Тэгээ энэхүү бас сайхан бараануудыг та бүхэндээ танилцуулъя гэж бодоод яг одоо үүдэнд нь орж ирсэн зогсож байна. Ингээд бүгдээ хамтдаа Triple S дэлгүүрээ тойроод бас танилцъя гэж бодож байна. За тэгээ миний яг одоо ард маш олон гайхалтай шинэ жил зориулсан одоо гоё чимгэлүүд байна. Жишээ нь одоо хүүхд багчуудаа одоо эцэгчүүд маань хүүхдөө бэлгэний одоо янз бүрийн одоо сонголттой юм бэлгэний уугтнууд байгааг та бүхэн манаас харж байна тийм ээ. За энэ тэгэл гутлын хэлбэртэй бас Triple S дэлгүүрийн маань нэг гол давуу тал байдаг л та. Энд болохоор нөгөө эко орчинг бүрдүүлсэн дандаа модон цэвэр модон бас бүтээлүүд бараанууд байдаг гэдгээр бас давуу талтай гэдгийг бас дуулгахад бас таатай байна. За энд маш хөөрхөн бас юм календарууд байна. Жишээ нь одоо Крисмсийн баяр болоход тэдэн хоног үлдлээ гэдэг ч юм одоо ингээд солиод та бүхэн маань бас гэртээ тавьж болно. За өөр ийм төрөлж байна. За янз бүрийн сонголттой одоо бараанууд бол ирсэн байна. Шинэ жилийн гоё. За энэ дотор нь энэ хараа. Үзэгч маань харж байгаа дотор нь юм гоё гэрэл ассан. Ийм хөрхөн шинэ жилийн бас чимэглэл байна. Тэгээ үзэгч маань бас би хэдий одоо үзэгч та бүхэндээ сэгэртэлцээр дамжуулан танилцуулж байгаа ч гэсэн өөртөө бас ирээд үзээрэй, сонирхоорой, хүүхдтэй бас бэлгээ сонгоорой гэж хэлмээрээ Triple S дэлгүүр маань за 25 дахь эмийн сангаас хороол руу өсөх замын зүүн талд нь байрлаж байгаа. За Gem Mall дотор 3 давхурт нь байрлаж байгаа шүү гэдгийг хэлье. Яг урсдаг шатны ерөөсөө чанх хажууд байд юм байна. За ингээд хөөрхөн ийм сувнер хэлбэртэй бас цөмөөхөнүүд бас маш ихээр ирсэн байгаа. Тэгээ тийшээ бас та бүхэндээ танилцуулна өөр маш олон төрлийн цөмөөхөнүүд байгаа. За энэ бас их гоё шинэ жилийн одоо нөгөө бас модныхоо хажууд ч юм уу за албан байгууллагууд ч юм уу бас нөгөө хоймортой Merry Christmas гэдэг бичгийг бас одоо гоё чимгэлж бас хан дээр хадаж өгч болно. Тэнд бас Triple S Home Decor яг доор нь бас чимгэлээд бас хатсан байна те. Бүгд хамтаа жоохон мэж өгч харъя. За тэгээд энэ их хөөрхөн бал юм шинэ жил зориулсан бас те шинэ жилийн баяр зориулсан юм
бал ирсэн байх ч. Тэгээ ер нь шинэ жил зориулсан бараанууд triple S маань маш их ирсэн байна. За энэ бас хөөхөн түрүүн би орж ирэл баг жинхэнэ кекс гэл идчих шахсан. Яг ерөөсө кекс үнэрт нь үнэр нь хүртлээ маш гоё амттай. Яг үнэртгээр шууд идчихмээр санагдаад. За энэгээр бас дараагийн одоо бараанууд байна. За маш гоё олон төрлийн бас шинэ жилийн модоо чимэх, өрөөгөө чимэх, тийм ээ, танхимоо чимэх, заалаа чимэх ийм гоё гоё гэрлэнүүд бас сонголттойгоор байгаа шүү гэдгийг бас дуулахад таатай та хүмүүс шинэ жилийн гоё өвөрмөц одоо загвартай, өвөрмөц хэлбэртэй гэрлийг бас triple S-ээс ирж сонгох боломжтой. За тэгэл цаашлах юм бол нөгөө өрөө тасалгааны маш гоё үнэртэй үнэртүүлэгчүүд одоо энэ ч ингээд байж байна те. За энэ шингэнэ одоо тусаагаал одоо маш гоё одоо өрөөгөө тасалгааг бол гоё үнэртэй болгон. Дээрээс нь хэрвээ таны үнэртүүлэгчний шингэн дуусах юм бол санаа зовлтгүй бас запас хэлбэрээр ингээд ширхгээр нь бас triple S маань талдаалдаг байгаа. За ингээл янз бүрийн бараанууд байна. За энд бол ханд үлддэг одоо ингээд маш гоё жаз цагтай харж байгаа те. Хамны маш гоё загварын одоо цагнууд. За энэ бас бэлгэний бас нэг гоё уут байна. За энэ бэлгэний бас гоё уутнууд байна. Та бүхэн ирээд сонгоорой. За энд бас нэг хэлэх гээд байгаа юм энэ гоё виноны бас юм шин жил зориулсан тийм ээ. Виногоо одоо ингээд удалчих юм гоё. Бас уут лист ирсэн байна. За тэгээд үзэгч маань хамгийн гол нь өөрсдөө хүрэлцэн ирээд бас сонирхороо triple S маань шин маш гоё бараанууд хүрэлцэн ирсэн байх шүү гэдгийг хэлмээр байна. За энэ гэхэд маш гоё хэлбэртэй, бас загварлаг ийм гоё лааны одоо суур байх жишээтэй бас л модон тогшоод үзүүлээ тий. Бас л мод эко. За лааны суурны сонголтууд бол бас маш өргөн байна. Та бүхэн өөрсдөө сонирхороо. За тэгээд маш гоё хэлбэртэй ийм аяг тийм ээ. Аягны комод бас байна. Шинэ жилийн ширээгээд шимэх гоё юм гоёлын юм тавгнууд байна. Тэгэл ер нь бол сонголтууд бол их байна уу. За энэгээр юу байна? Наашли бүгд хамтдаа. За энэ бас маш гоё гэрлээ шүү дээ. Тэгт нь харж байгаа бах те. За шинэ жилийн гэрлийн сонголт бол энэ ч маш их байна. Энэ ч бүр өнгөөр. Вау. Вау, энэ ямар гоё юм бэ? Харагдаж байна. Маш гоё өнгөтэй байгаад. За ийм гоё өнгөний сонголттой бас гэрлэнүүд одоо triple S маань хүрэлцэн ирсэн байна. За тэгээд ер нь бол хаан одоо хүүхдийн бас хааны хөгжүүлэлт тийм ээ IQ-ийн хөгжүүлэлт зорилготой одоо ийм тоглоом бас байна. Тэгээд ер нь бол шинэ жил зориулсан өнөөдөр бараа бүтээгдэхүүнүүд би онцолж ярих гэж ер нь бодоод байгаа. Гэхдээ бас дундуур нь гой гой нүдэнд харагдсан туссан зүйлүүдийг танилцуулж энэ одоо жишээ нь огтсгүүчүүд эмгтээчүүд маань зориулсан юм гоё одоо нөгөө бүгж эмгний одоо хайрцаг тийм ээ сав байх жишээтэй ийм хөрхөн. Тэгээд маш олон өнгөний сонголттой, загварын сонголттой байж байгааг та бүхэн харж байгаа те. Энэ л гэхэд одоо ийм өнгөтэй тэгээ ийм сонголттой жишээ нь байж байна. Ийм гоё. За охид бискүүчүүдийн ширээн дээр байлах бас юм толинууд бас загвараараа гэж байрлсан байна. За энийг артаа орхон мац шин дээр тавьчихад яг амд юм шиг гэрээ чимэглэхэд бас боломжтой. Одоо буудан дээр та бүхэн маань аваад тавьчих болно. Ийм гэрээ нөгөө одоо өрөө тасалгааг гой үзэмжтэй, тансаг, гайхалтай харагдуулах зорилгоор triple S маань бол хамгийн гол нь одоо бараа бүтээгдэхүүнийг түнлэж эхэлсэн одоо бараа бүтээгдэхүүнд оруулж ирдэг гэдгийг та бүхэн мэдж байгаа. За ингээд бяцхан дүүнерт маань зориулсан юм хөөрхөн тоглоомууд бас энэ харагдаж байна. За чихмэл тоглоом, за спорт сонирхдаг хүмүүс зүрээс одоо энэ спортын одоо тамирчдын одоо сүмнэрүүд байна. За энэ бол бас хөөрхөө супермен. Энд чинь нөгөө мөнгөний сав шүү те. За бяцхан дүүнер маань бас аав ээжээсээ авж байгаа цуглуулж байгаа мөнгөө бас ийм сонголттой юм савнд бас хадгалж яах боломжтой. За ингээд маш олон төрлийн юм оюун ухаан хөгжүүлэх юм тоглоомууд бас энэ
оруулж ирсэн байна. Та бүхэн маань ирээд сонирхорой гэж хэлмээр байна. За нэвтрүүлгийн цаг бага учраас бас тэр болон нөгөө бараа болныг тус бүрчлэн бол танилцуулахад хэцүү. За энд бол бас л таны өрөө таслахаа за ажлын өрөөч гэсэн тансаг гоё харагдуулах маш гоё юм сүвнэрүүд байрлаж байна, тийм ээ. За заан бол жишээ нь одоо мөнгө дууддаг бас ч тийм. За морь одоо ширээн дээрээ ч юм уу ажиллах өрөө таслахаа бас тавьдаг, чимгэлдэг бас маш олон. За энэ их арта. За энэ бол гоё сүвнэр шүү дээ. Харж байна уу? За иймэрхүү маш содон сонирхолтой таны өрөөг үнэхээр гоё харагдуулах гайхалтай содон одоо ийм өрөөний чимгэллүүд манай трипл эст байд юм аа. Өөр газар байхгүй тийм л одоо бүтээгдэхүүнүүд байдаг. За мэдээж одоо ингээд энд түрүүний миний танилцуулсан тийм ээ олон төрлийн сонголтоор ийм гэрэл астдаг ийм чимгэллүүд байж байгаа. Та бүхэн маань ирээ сонирхорой. За энэ л гэхэд одоо хэлсэн модон ийм үлгдэг бас ийм гоё тоглоомнууд төрөл бүрээр хамгийн гол нь модон эко таны одоо хүүхдэд ч ямар нэг илдүү харшил өгөхгүйгээр ийм төлөд байна. За энд нөгөө түрүүний миний хэлээдсэн цөмөөхөнүүд ч ээ төрөл бүрээр байна да энэ хараа. За хэмжээнээсээ эхлээл тийм ээ жижигээсээ эхлээл за том хүртлээ. За энэ хараа энэ ч бүр томууд байна. За шинэ жилийн баяр болж байгаа ялангуяа одоо ресторан, бар, клубууд бас иймэрхүү цөмөөхөнүүдээр маш ихээр бас нөгөө заалаа чимгэлдэг. Тэгэхээр бас трипл эст маань ийм цөмөөхөө энэ тэнд олддгүй байхгүй юу? Ер нь бол үзэгчд маань мэдж байгаа заавал урагшаа очиж ч юм уу одоо авдаг. Тэгвэл яг одоо бас J Mall барилах трипл эст home decor маань ийм хөөрхөн бас өрөөсөлгөө чимэглэх цөмөөхөн төрөл бүрээрээ хэмжээгээрээ ирсэн байх үү гэдгийг хэлмээр байна. Хэмжээ загвараараа маш гоё харагдаж байгаа. За тэгээ өөр цөмөөхөн гэлтгүй маш олон төрлийн ийм хөөрхөн шинэ жилийн гоё чимэглэлүүд трипл эст маань хүрэлцэн ирсэн байна. Миний бол урд нь харж байгаагүй гоё чимэглэлүүд. Ер нь одоо бидний хүүхэд байхад бол ийм гоё шинэ жилийн гоё чимэглэлүүд, бэлгүүд одоо байдгүй байсан. Одоо тэгэл юм хөгжихийн хэрээр дагаал гоё зүйлүүд одоо гарч ирэх юм аа. Одоо үеийн хүүхдүүд ч азтай юм аа гэхгүй. За тэгээд үзэгч маань трипл эст дээрээ сонголтоо хийгээд бас өрөөцөлхааныхаа чимэглэлийг сонгороо гэж хэлмээр байна. За энэ ямар хүрх юм бэ? За гацуурныхаа доор ингээд тавьчих ч юм уу, тийм ээ? Бас гоё ийм шинэ жилийн сүвнэр. За үзэгч маань сонголтоор хамгийн гол нь нөгөө 1000 сонсохоор нэг ирээд үзвэл үзэгч та бүхэнд маань илүү бас гоё мэдрэмж өгөх. За тэгээд энд бол тэгэл манай нөгөө залуучуудад зориулсан бас сүвнэрүүд маань байна да. Хараа. Гоё сүвнэрүүд. За ийм шинэ жилийн бас хөөрхөн сонголттой шинэ жилийн бэлгүүд байна. За ингээд энэ бол өмнөний сонголттой бас жижигээсээ том хүртэл ийм жижиг хүртэл байна. За энийг харуул. Хөрхөн багт. За ийм жижиг хүртэл байна. Зайн доошоо ингээл харуулах зав байж байна. Ширээн дээрээ одоо үзэгч та бүхэн маань өрөөцөлхаандаа бас чимэг болгоод тавьчих. За эднэр бол гэрэл байгаа бас маш олон гоё өрөөг тансаг харагдуулдаг юм гэрэл одоо юм шилнүүд юм дотроо бас маш гоё одоо цэцэг тавьчтай. Тэгээд асаагаад бас өрөө таслахаандаа тавьчихад маш гоё өрөөг бас маш гоё чамин харагдуулдаг. За тэр дээгүүр бас л гоё одоо сүвнэрүүд гэрийн чимэглэлүүд бас байж юм тийм ээ. Манай тэнд бас гэрэл харагдаж байна. За энэ хан дээр бол өстой миний сонирхдаг цагнууд байна да. Би нэг одоо нөгөө ямар стилийн хүн гэх юм те. Дээр үеийн одоо нөгөө юм хэрэглэлүүдийг, сүвнэрүүдийг маш их сонирхдаг. Жишээ нь одоо энэ бол яг тэр үеийн мэдрэмжийг надад төрүүлэх юм гоё ханны цагнууд бас энэ байрлуулсан байна. Та бүхнээс ирээд сонирхоод бас худалдаа авалт хийгээрэй гэж хэлмээр байна. За ингээ хөөрхөн ил цагтлууд
жилийн сонголтууд байна. Ер нь шинэ жил зориулсан бүхэл одоо шинэ жилийн одоо бараанууд, шинэ жилийн бэлгүүд триплист маань хүрэлцэн ирсэн байна. За энд бол маш гоё хос аягнууд бас байж байна. Кэтийн зурагтай, мөрний зурагтай. Сонголттой та бүхэн маань өөртөө ирээд. За нэг өртмөр. За ингээд нөгөө давс, перц, сахарны одоо юм савнуудын сонголт бас ингээд төрөл бүрийн одоо хөнгө загвараараа тэгээд дээр нь хамгийн гол нь зүгээр нэг энгийн дэлгүүрүүд байдаг шиг биш, маш тансаг нөгөө таны гэрт одоо байхад маш тансаг харагдуулахаар ийм содон сонирхолтой загварыг хамгийн гол нь триплисийн хамт олон маань дэлгүүрийн хүмүүс манаас сонгож оруулж ирдгээрээ онцлог байд юм аа. За энд бас ийм гоё тансаг тий загварын ийм 9-ийн тос соусны одоо ийм бас шинэ шилэн хамгийн гол нь одоо нөгөө савнууд ирсэн байна. За энэ савны давуу тал нь би юу гэж бодд юм бэ гэхээр нөгөө химнэлт хамгийн гол нь химнэлтийг эцэгтэй та бүхэнд өгнөө маш багаар гойжвол та өөрийнхөө яг нөгөө хүртээмжтэй боломжтой хэлбэрээр ингээд гойж боломжтой. Тэгээ энэ маань бас шин загварууд бас хүрэлцэн ирсэн байна. Юм шилэн. За энэ ч бас цэцэгтэй гээд сонголт бол ихтэй та бүхэн маань өөрөө ирээд үзээрэй. За бас ийм төрлийн шин шилэн бас загвар ирсэн байна. Цаанаас юм грамтай тий юм гоё цорхтой бас л модон тагтай ер нь эко орчинг одоо бүрдүүлсэн одоо дандаа бараануудыг триплес мань оруулж ирдэг гэж би дөрөв үзэж та бүхэндээ хэлсэн байгаа. Тэ энэ их гоё би үзэгчтэй танилцуулъя гэж бодож байсан. Энэ болохоор буцлагдаг одоо юм шил мөртөө буцлагдаг юм одоо данх гэх юм уу те шилэн данх байна. За энэ дотор та одоо усаа хийгээл одоо билетэн дээр тавьчиход бол яахчгүй зүгээр буслагдаг одоо юм цаанаасаа зориулт юм буслагдаг шилэн данх зэрсэн байна. Тэгээд сонголтууд бол маш ихээ. За энэ ч ийм хөөрхөн бас аягнууд байна. Ажлынхаа офисын ширээн дээр бас тавиад бас их гоё чамин харагдах юм гоё Starbucks гоё сонголттой юм гоё аягнууд бас байна. За энэгээр энэ хараа их хөөрхөн өдөр чинь бид нар одоо ингээд нэг талын шинэ жилийн гоё чимэглэл болж байгаа мөртлөө ингээд дотор нь бэлэг ч юм уу хийгээд үж болно. Эсвэл чихрийн сав болчих одоо юм зориулттай ийм хөөрхөн сав байна. За энэ ч гэсэн чихрийн сав. За шинэ жилийн ширээн дээр тань заавал байх ёстой чихрийн сав байна. Ингээл онгоолгоод та бүхэн амт тунгуудаа хийж. Тэгээ ширээн дээр тавьчихад ингээл нөгөө шинэ жилийн орчинг бол яг мэдрүүлэх тийм сайхан орчин мэдрүүлэх. Энэ түрүүд тэнд байсан би нэг зүйлийг энэ дээр хэлэхээ мартчихж та бүхэндээ танилцуулсан. Энэ одоо ингээд бас шинэ жилийн зорилттой одоо ингээд сүвнэр харагдах боловч энэ маань мөн л адил чихрийн сав. Та бүхэн маань энэ дээр маш гоё амтлаг чихрүүдийг одоо ингээд тавиад ширээн дээр мөн л адил одоо тавьчихад бас таны ширээг үнэхээр гоё тансаг харагдуулнаа. За тэгээд ирэх юм бол үдч харах нь авах нь нөгөө хорхоо өргөх юм бол зөндөө. За энэ ч маш гоё одоо нөгөө өрөөцөлтэй юм бас гоё баартай баарны сонголтууд тэгээд гоё цэцгнүүд бас байна. За доошлоод энэ бас гоё чамин юм лааны суурь хараа. Энэ дээдлэн шилэн за болгоомжтой гол бас ийм гоё бас сонголттой юм лааны суурнууд байна. За галтгооны өрөөг бас их гоё тансаг харагдуулах ийм хөөрхөн одоо нөгөө давс сахар перцний ийм хөөрхөн сүмнэр савнууд байна те сонголтоор хамгийн гол нь сонголт ихтэй та бүхэн маань нэг ширхгээр нь ингээд худалдааж авч болно. За энийг харахаар л идчихмээр байгаа юм да. Хамгийн гол нь үнэртгэхээр л бүр яг тэр нөгөө гоё торт кексний үнэртэй байгаа байхгүй. За энэ хараа бас бүр том байна те. Энэ болохоор нөгөө виноны суурь одоо түрүүний нөгөө миний танилцуулаадсан виноны гоё одоо нөгөө уутанд
ингэж хийгээд виноны суурин дээр тавьсан байна те. Энийг үзэж та бүхэн маань жишээ нь одоо энэ вино онгоолагч одоо энтэй ингээд хослуулаад бас авчиж болно шүү дээ те. Ингээ хосоор нь тавьчих юм бол хөөрхөн харагдахаар байгааз. Гэрт ингээ тавьчих юм бол маш гоё харагдахаар. За ийм хөөрхөн галтгооны одоо энэ сувнерүүд байна хөөрхөн. За одоо ингээд ундаа онгоолагч шилэгдэг одоо ийм сонголт байх жишээтэй. За энэгээр за ийшээ тулчаа. За энэ эхлээ сандалны би ичдэг ярьч. Энд чи одоо янз бүрээр бас нэг хуурдаг байхгүй юу? Ингээл хөвтүүлчих болно. Буцаж ингээд явчих болно. За тэгэнгუтлаа энд бас нэг би онцлж ярих гэдэг юм. Энэ өрөө чигшүүлэгч маш гоё. Харж байна. Тэгээд 2-3 янзаар ингээд өнгө нь өөрөөр хасдаг. За сая ягаан байсан бол одоо ингээд юм сайвар гоё өнгө гарч ирж байгааз. За ингээд өнгөндөө өөрөө солигдоод явдаг. Тэгээ энэ дээр хараа нөгөө түрүүн би тэнд бас танилцуулсан 180 мм-тэй одоо энэ нөгөө эфирийн одоо энэ дос те өнгөртүүлэгчийг хийчих юм бол баг зэрэг ингээд тусаагаад хийчих юм бол өрөөгөөч чигшүүлчин дээрээс нь таны өрөө тасалгааг тансаг гайхалтай гоё үнэртэйч болгоно. Тэгээ энэ үнэртүүлэгч маань өөрсдөө бас нөгөө олон нөгөө үнэрний сонголтуудтай байдаг учраас бас та бүхэн маань өөртөө эндээс бас сонголтоо хийх боломжтой. Тэгээд янз бүрийн бас юм буудан дээрээ тавих юм гоё дэрний бас сонголтууд байгаа шүү гэдгийг бас дуулгая. За энэ бас хөөрхөн байгааз ийм бас хүүхдийн өрөөнд ч юм уу таны гэрийнхаа буланд ингээд тавьчих юм гоё гэрэл байна. Гэрлэн бүрхүүл байна. За цаашлнаа. За энэ дээр бас ийм хөөрхөн хаалганы юм хонхнууд бас маш олон сонголтойгоор ингээд байж байна. За тэр нөгөө зүүд манагч гэдэг те. Зүүд манагч бас ийм сонголтууд өнгөний сонголтойгоор байж байна. За ийм гоё ханны юм гоё ком одоо нөгөө jazz гэдэг шүү дээ те. Зурагнуудаа хийгээд өнгөрүүлж. Тэгээд энэ нөгөө ханны цагнууд одоо энэ за тэр плейст маань бүр сонголт тэгээр байгаа шүү гэдгийг дуулахад таатай байна. За энэ нөгөө гоё сандалнууд ч юм шүү дээ. За өндөр нөгөө гоё төрлийн нөгөө сандалнууд ч зүгээр л нэг хэвийн загвартай байгаа гэдэг шүү дээ. Тэгвэл энд маш гоё зурагтай, маш гоё загварлаг бас ийм сонголтоогоор байд юм байна. Мэрлийн Монро энэ зурагтай одоо Их Британий Английн одоо энэ тогтай. За тэгээд энэ дэг одоо энд байгаа да. Энд харуулъя. Илгэсэн байна те. Ийм бас хонхнууд маш олон сонголтоогоор байгаа шүү гэдгийг хэлмээр байна. За Triple-S-ийн бараан дундод би бол төөрж гинөө маш олон бараа. За энэ хараа бас юм гоё шинжилгээ юм бас юм чимэглэн дотроо юм ком 12 ширхтээ юм гоё бас сонголтууд байна. Өнгөний бас сонголттой те. Та бүхэн бас ирээ сонирхороо. Энэ бас хөөрхөө нөгөө хүүхдүүдийн гаранд ингээд зүүлдэг зүйлтэй. Би түрүүн бас ярихгүй юм л дэчиж. За ингээд сонголттой дөрсгүүд гэл үзээд байна штэ би чинь. За ямар харагдаж байна? Би за ийм сонголтууд обрушг сонголтууд энэ чинь бас энэ ч ийм гоё цагаан өстэйч байна. Тийм гарны зүйлт нь болохоор бас янз бүрийн одоо өнгөтэй дээрээс нь янз бүрийн одоо нөгөө дээрх одоо нөгөө тоглоомууд нь янз бүрийн хэлбэртэй. Одоо энэ жишээ нь юу юм бэ? Дональд юм уу? Битгэн Санта Клаус. За ингээд ийм сонголтуудтай байна. Тэгэхээр бяцхан хүүхдүүдээ дүүнрээ дагуулад бас Triple-S хурж ирээд та бүхэн сонгороо. За бэлгэний уутнууд бол бэлгэний уут, цаасан болт тэр бол зүгээр төрөл бүрээрээ байгаа та бүхэн харж байгаа хэрэг тийм ээ. Ингээл сонголтоороо их. За энэ бол цаасан уут одоо бэлгэний гадах одоо нөгөө цаасан уутнууд, болтууд байна тий. За энэ эсхий энэ гоё дулаахан гутал ийм эсхий таавчгч хүртлээ тэр бэлээсэн шүү дээ. Одоо шинэ жилийн уураас болохоор ингээ хоншоор нь одоо нөгөө Сантагийн гутал шиг одоо шовх тий. За ийм сонголтууд
зөндөө энэ доо. За гэрлээ эртэн. За тэгээд нөгөө бэлгэний төрөө би хэлээдсэн бэлгэний одоо нөгөө хайрцаг уутнууд маань бол төрөл бүрийн сонголтоор үзэж та бүхэн нэг бол хүлээж байгаа. За ингээд өнгөний сонголттой бас хэмжээний сонголттой жижигээсээ том хүртэл за шинэ жилийнхаа гацуурын доор бас байрлуулах. Одоо ер нь сүүлийн үед монголчууд маань шинэ жилийн баяр, Крисмсийн баярыг бол маш өргөн хүрээнд маш гоё тэмдэглэдэг бүр болоод байгаа. Урд нь одоо ингэж одоо нөгөө шинэ жилийн өглөө ч юм уу, шинэ жилийн орой ч юм уу нөгөө шинэ жил босоод ирэхэд шинэ жилийн одоо гацуур модны мандаар одоо тавьсан бэлэг байдгүй байсан бол одоо ингээд эцэг эхчүүд маань одоо ингээд янз бүрийн бэлгнүүдийг сүүлийн үед бол тавьдаг болсон тийм ээ. Шинэ жилийнхаа одоо модыг шинэ жилийнхаа одоо гацуурыг их гоё чимгэлдэг болсон их гоё санагдаад байгаа маа надад. Энэ ямар хөөрх юм бэ тий? Шинэ жилийн бас модны доор тавьчихад. Өстой хөөрх юм. За тэгээ цөмөхөн. За энэ мэдчлэн маш олон сонголтууд шинэ жилийн одоо surprise бэлгнүүд та бүхнийг хүлээж байна. Тийм учраас үзэгч та бүхэн маань за 25 дугаар эмийн сангаас хороол руу өсөх замын зүүн талд нь шинээр байгуулагдсан за Gem Mall-ын 3 давхурт яг уртаг шатны хажууд байрлах Triple S Home Decor-ыг зорж ирээд шинэ жилийнхаа бэлгэний сонголтуудыг, шинэ жилийнхаа гоё чимгэлийн сонголтуудыг, өрөө заалны чимгэлийнхаа сонголтуудыг бас эндээс хийгэрэй гэж хэлмээр байна. Хаа нэг газар байдгүй, энэ тэнд байгаад байдгүй олон гоё сувнерүүд, өрөө цэцлэгааны чимгэлүүд бас Triple S маань та бүхнийг хүлээж байгаа шүү гэдгийг нэвтрүүлгийн төгсгөлд та бүхэндээ хэлье. За маа UB нэвтрүүлэг энэ удаагийн дугаараа шинэ жилийн баяр болох гэж байгаатай холбогдуулаад шинэ жил болох гэж байгаа учраас бас өрөө цэцлэгаа чимэглэх гэж байгаа хүмүүстэй зориулаад бүр зорин байж Triple S дэлгүүрт хүрэлцэн ирж бас танилцуулга шинэ жилийн гоё ийм гоё чимэглэлүүдийг одоо танилцуулж мэдээллийг хүргэлээ. Үзэж та бүхэнд маань таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За ингээд өнөөдрийн Маяуба нэвтрүүлгээ энэ төрөйд өндөрлөж байна. Үзэж та бүхэн маань Triple S дэлгүүрийг зорин ирээрэй. Triple S дэлгүүр маань дахин хэлье. 25 дугаар эмийн сангаас хороол руу өсөх замын одоо зүүн талд нь байрлаж байгаа. За тэгээд Gem Mall-ын 3 дахь гурт шүү. Яг урт шатны хажуу тал. За ингээд бүгд хамт 7 хоног цааш нэгэн дугаараараа эргээд уулзцгаая. Тэр болтол баяр та үзэгчтэй.